Говь-Сүмбэр аймгийн лаборатори 5 дугаар сургуулийн 4-ийн Б ангийн сурагч, Монголын хүүхдийн авьяас алтан медальт бүжигчин Блатханы Хангардын уран бүтээлийн анхны бие даасан хүндэтгэлийн тоглолт 2018 оны 5 дугаар сарын 26-нд 15 цагаас дуу бүжгийн боржихон чуулгад ганцхан удаа тоглогдоно. Тоглолтод урилгаар дуучин гитарчин Гантулга болон Жанжин чойр бүжгийн хамтлаг бүрэн бүрэлдэхүүнээрээ оролцоно. Мөн азтай үзэгчид шалгаруулж Galaxy S5 гар утасны эзэн болно. Ерөнхий зохион байгуулагч Жанжин чойр хүүхэд залуучуудын хөгжлийн төв, Nokia чойр дэлгүүр, харилцах утас 88 02 44 88 88 37 55 55 99 0 0 48 96. Тасалбарын үнэ хүүхэд 3000, том хүн 5000. Амьдрал бол миний дэглэсэн бүжиг, таны үзэх дуртай тайз. Хангарьд.